Сүхээ. Оо. Сайн уу? Сайн, сайн уу? Удаан хүлээсэн үү? Би нэг удаан хүлээгээгүй, гайгүй. Хоёулаа чи одоо бараг анх удаа ингэж болзож молзоод байгаа юм шиг байна. Оюу зөхнөө. За, бараг болзооч гэх юм уу да. За, бараг болзоол юм да. Тэгээ одоо юу хийх юм хоёулаа? Харин тийм ээ, юу хийх вэ хоёулаа? Юу хиймээр юм дээ? Гоё нийтийн караоке орж болж байна. Гоё хулгайгаа сайтаас кино үзэж болж байна. Ямар юм дээ? Гоё ресторан энэ рүү орох юм уу? Гоё ресторан ороод гоё манту бууз идэж мэдээд. Суушмаар газар чи юу байдаг лээ? Эсвэл хоёулаа Думбуу орох юм уу? Битгий маялаа дээ. Оо, за тоглосон юм а, тоглосон. Тоглосон шүү. Хамт цангадах юм олж явах уу? За тэгэл доо. Йоо, миний бас аймар ам цангаж байна. Аа, ма. Ямар гоё болов. За, сайхан болчлоо. Алхах уу? Тэгэл та. Яасан бэ? Яагаад хараад байгаа юм бэ? Харж болдгоо юм уу? Аа? Харж болохгүй юу? Аа? Зүгээр та, зүгээрээ. Зүгээр гараа битгий маялаад байгаарай. Jenny, Болоог байгаа шүү. Би чамтай нэг юм ярих гэсэн юм аа. Аа, за. Би чамайг анх хараад ямар нүдэнд дулаахан хөөрхөн охин бэ гэж харж байсан бохгүй юу? Ер нь би чамд айгүй дасаад байгаа гэх юм уу. Тэгээд өдөр болгон л тэгээд чамайг бодоо, юу хийж байгаа бол доо гэж бодоол айгүй тэгээд байгаа. Ер нь тэгээд надтай үерхээч л гэх гээд. Чи ямар аймар хүнд тулгаж хэлдэг юм бэ? Ямар эвгүй юм бэ? Би жоохон яарцсан уу үгүй юу? Би жоохон бодцоод хэлье. Тэгэхгүй бол бүр ингээд тархин дотор бүр аймар олон бодоод эргэлдээд бүр ингээд яг юу гэж хариулах үнэхээр мэдэхгүй байхад байна. Бодоод юу байх вэ? Үерхье л дээ хоёулаа тэгээ ингэж уулзч нэг өөхч биш булчирхайч чи ингэж байж байгаагаар тэгээд нэг бүсээ үерхчүүд яадаг юм дээ. Би бас ингээд найз нөхдөдөө ярилцах хэрэгтэй байна. Тэгээ бас би өөрөө бас ганцаараа бас бодох хэрэгтэй байна. Би бодцоод хариу байлээ тэгэх үү? Тэгэл тойруулж байгаа л аних гээд байгаа юм шүү дээ намайг. Яг чи надад бол жоохон таалагддгийн хувьд таалагддаг. Гэхдээ чиний над стил чи үнэхээр never биш ээ. Never, never, never биш шүү. Миний стил яасан юм? Миний стил гоё л байгаа үстэй. Юу яриад байгаа юм бэ? Наад ядаж наад сорооч морочко солилдоо. Яг тэ би энэ сороочиндоо бол дассан шүү. Хөдөөний харагдаад байгаа үстэй. Хүн болгонд одоо намайг сорооч соль соль гэж тэгээд байх юм бүр гайтай юм бэ. Үгүй өөрийнхөөрөө байж болдгоо юм уу хааш? Чи тэгвэл ядаж наад өвлийн гутлаа тайлалта наа чинь бүр одоо бүр аймар чийг татчих байгаа шүү дээ наад чинь. Энэ айгуугаа гутал шүү дээ. Айгуу хөл дэвтэйхэн тэг чиг биг татдаггүй шүү дээ. Гайгүй. Ер нь бол бусд гутлуудыг бодвол гайгүй шүү дээ. Өө солио соль соль одоо яг яваад гутлаа авч өмс. Би гутлыг чинь сонгож өгье за. Энэ авчиадаг ойрхон гутлын дэлгүүр байгаа юм уу? Тэр хар даа. Авс Монголиа гэнэ үү? Юу авс вэ? Наа чинь ABC Mongolia гэд наа чинь гутлын дэлгүүр чи мэддэг юм уу? Гутлын юм уу? Орж үзэх үү тэгвэл? Би чинь гутлыг чинь сонгож өгье за. Сайн байна уу? За, сайн байна уу. ABC Mongolia байна. Оо. Чи ямар гоё дэлгүүр вэ? Бид нар чинь бүр яг оригинал гуталтай байхгүй та сүхээ. Би харин танай гаднах бичгийг хараад авс гэж уншаад. Тэгээд би авсны дэлгүүр юм байна гэж бодсон чинь англи цагаан толгой эхний гурван үсэг юм байна шүү тийм ээ. Тий, ABC Mongolia гээд манайх пүүз хувцсны дэлгүүр байгаа. Тэр Converse-ийг өмсөө үсттэй. А тэр гутлыг үзчихээ дөө тэр Converse гэснийг үзчихээ. Чамд аймар гоё зохино. Я Converse Chuck. Ай нойтон болохоор бариад байна. Танд гялгар уут байхгүй биз? Гялгар уут байгаа маа даа. Их бүр аймар сонголттой байна. Бүр ямар аймар их сонголт вэ бүр. Төмөр замд ийм дэлгүүр байдгийг анхудаа л харж байна. Маа маа гялгар уут. Аа энэ дээр оо я солиот. Оо солиот. Оо гоё харагч. За хувцас дээр гоё харагч зохиж байна. Тэр галтай вансыг үзье да. Тэр галтай ванс аймар гоё юм шүү. Одоо ингээд өмссөн чи одоо миний хөстэй хаа. Одоо чи авахаас өөр аргагүй боллоо доо наач. Одоо энэ гутлыг бол одоо би тайлаа тавьсан чи одоо хүн авахгүй л доо. За тэр чи. За тэг би нэг авна хаа. Санаа зоволтгүй. Янз янз гоё харагч. Өмд дээр чи гоё зохиж байна. Одоо энэ сороочтой бүр яг гоё зогч шít тэ. Тэ хаа. Хөл дэвтэйхэн байна. За энийг авчи. Энэ гоё гутал байна. За юу байна ах? Хүй за сайн уу мэ дөө. Хүй. Сүхээ юу хийж байгаа? Юу вэ нөгшөө? Хүү Jenny ой. Юу вэ ой? Сайн уу угнаа? Юу вэ та хоёр юу хийгээд байгаа би ой? Яана Сүхээ чи ой. Халиа малиа гэд явсан яасан ой? Би тэгээд үнэнээ хэлэл явсан чи чамаас юугаа нуудаг юм би аа? Чамаас юугаа нуудаг юм? ABC Mongolia зангал ярж барьсан бүр.. Тэгсний бүр Jenny-тэй болзоод байгаа юм уу та хоёр? Юу болзоо зүгээр энэ тал таарсан. За юу вэ миний агаа? Тайван сайхан за. Дүүн сая өнгөө гутлын сорог сонсоод бүр 16-аас төмөр замаар бүр тажигдааш. Яа. Гоё штэ агаа. Ямар гутлаг гинэ агаа. Маа дүүдээ энийг бас зориулаад авчирсан шүү. За. Йоо. Дүү нь таныг нээрээ хүндэлж явдаг шүү. Бурхан шиг шүтдэг шүү миний агаа. Эй. Вүү. Гарнит хоёр аа? Midnight цаг руу энэ агаа. Тийм яхана. Йоо, солиотой. Ингээ та надад нэр ингэ өгч юм уу? Баярлалаа. Дүү нөгөө Instagram дээрээ бас хэдэн дагагчтай штэ. Тэгээд бас story гэдэг чи ягаа за. Яа над хоёр. Барьсан да, барьсан да. Нөгөө хэдтэй хэлнэ дээ. За баяртай агаа. За баяртай. За өнөөдрийн хамтран ажилласан манай ABC Mongolia байлаа. За тэгээд түрүүлээд хаягийг хэлчихье. ТБД андуу Төмөр зам дээд сургуулийн баруун талд 107 дугаар байрны баруун арсан хаалгатай нэг давхарт байрлаж байгаа байлаа шүү манайхан. Тэгээд өргөнөөр үйлчлүүлээрэй хичээлийн шинэ жилийг тохиолдуулаад бүх гутландаа 50-аас 30% хямдралыг зарласан байлаа шүү манайхан. Тэгээд хичээлийнхаа шинэ жилийн хүүхдийнхаа гутал одоо заалны пүүз одоо юу гэдгийг бүх л төрлийн гутлаа өргөн сонголттойгоор ABC Mongolia-гаас аваарай. Баярлалаа, баяртай.